Манайх гэдэг айл бол 7 хүүхэдтэй, 5 охин, 2 хүүтэй. Ийм сайхан өнөртгөө айл агамаа. Бас сэрцэн штт. За, 3 том хүүхэд манай л сургуульд суралцдаг. 3 бага нь болохоор цэцэрлэгт, тэгээд хамгийн бага маань болохоор гэрте үлддэг. Би бол одоо 6:20 морь гэхэд босноо. Манайх 8 цаг гэл гэрээс гарсан байх хэвээр. Таун орой хөнгөнд орох тэгээд нэх ороо хойлоо. Хой. Хар хүмүүс хүн байгаа шүү. Та босон танаа гэр бүлээ. Аз жаргалтай амьдралын нууц юунд оршдог вэ? Миний хамгийн баримтлаг зарчим бол хүн болгон хаалганыхаа нөгөө орж ирэхдээ хаалганыхаа цаана стрессээ гээгээл тэгээд гэртээ орж ирээд ширээгээ тойроод халуун ам бүлээрээ сайхан халуун хоолой идээл өдөр болсон зүйлүүдээ яриад тачхимдлаа хөөрөөл тэр мэдрэмжийг хүүхдүүдэд аяга хөөхийг хичээдэг. Бас ингээд шинэ залуу хүмүүс чинь нэг байрандаа бүх юмаа өгцөн. Тэр үед нэрээ хүүгийнхаа анхны шинжлэр жижигхэн ялк дээрсэн санаж байна. Бараг ширээний цонхон дээр ч илүү нэг тэгдэг ялктай. Би гих сэтгэлгээ бид болон хувирхад юу мэдэрдэг вэ? Дөрсөнг найрахын тулд бас романтик юм л ярьдаг. Тахтаа шоу туулаа бүхэл үнийг хоёлаа тижээд тэгээс нэг мэдсэж хоёлаа мессеж өчтөг болол чил өртөө мессежтсэн юм бол тэгээс зөргөлөө шууд хад мэдээ орж ирэв цагаандаа гараад хурц ирэв галц хонтон суц би сөгөтөө ирэх чам би хайртай тэгээд өрхөө чаддаг юм хийгээд хоолыг хийж өгөөл санал зөрөлдөх маргаан гарахд бурууг ханас хайдаг вэ нэг санаа бодолтой яах гэсэн нилийн их зэрчилтэн гардаг зүгээр надаа бас жоохон тэр удаан хөдөлж байгаа юм л удаан ингээд хандж байгаа хандлагын таалагддгүй. Тэгэл хоёулаа ингээд маргалдаа. Сүлдөө бол одоо нэг цагийн дотор гомдоол бүдээр гараад эргэл 30 минут болохгүй буцаалтгүй л бууд хийхээр. Тэ. Өө өстө янз бүрийн гойлгоно. Бүрийн штэ миний ач тэгээд. Хайр халамж харилцан хүндлэл аз жаргалыг бий болгодгүй. Тэр бүлийн хамгийн их бат бөх чинь энэ хүүхдэд л юм л штэ. Хүүхдүүд байхгүй бол битгээр хоёр бие байх юм бол нэгэндээ тунгархал тэгээд айл хэдийн шугуур шиг хоёр тишээ нисэлэн. Одоо ингээд хаяа бүгд би ч гэсэн үнэхээр адтай 7 хүүхэд миний ингэж нойроо хасаж өсгөх өсгөх бол юу гэсэн тэр усууд хэцүү байна гэж хэлэхгүйгээр биднийг өсгөж хүмүүжүүлсэн. Тэгэхэд биднийс бол одоо бүх боломж нь байхад хэцүү байна гэх юм байхгүй улам л бүгдөө хичээх хэрэгтэй байна. Одоо хоёлаа ерөөсөө гэрийнхаа бүх тавилгыг гаргаж хаяа. Тэгээ манай нөхөр бүр гайхаад юу би энэ чинь ингээ баг ингээд өчнөө сарынхаа цалин хурааж иж энэ тавилгуудыг чинь авсан штэ сүүгээ юу яриад байгаа ингээ хиндэ ойлгохгүй. Бүрэн тавилгатай болохгүй нэг жилийн хөдөлмөр штэ. Тэг жилийн хөдөлмөрөө зүгээр нэг өдөр гаргаад тавьчих гэхээр бүр санаанд орохгүй. Хайраар ургуулж эхэлсэн амьдралаа баяр хөөр ухаарас уучлал харилцан хүндэтгэл хамтын мөрөөдлөөр тэтгэснээр аз жаргалтай гэр бүлийг бүтээдэг билээ. Хайр инээмсэглэлээр бэлгэсэн аз жаргалтай гэр бүлийн төлөө хамтдаа цувралыг ETV телевизээр хүлэн авч үзээрэй. Шаа бүхэн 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 хаан стаад хэрэг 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 хэр